Гай хууль бас тендер мөн өгөөжгүй хөрөнгө оруулалт бүхий л салбарт нүрдэт байгаагийн баримтуудыг боловсролын сайд дэлгэлээ. Тэрээр боловсролын салбарт мөнгө дутаагүй харин ухуулгай хууль бас зүйл гарчээ гэд нэг сэдвийн нэрийг өөрчилж гурван чуда санхүүжилт авсан асуудал байна. Энэ бол наад захын жишээ гэлээ. Боловсролын сайд өмнө нь манай яам тендер юм бишээ, боловсрол ярих салбар нь тендер яриа сууж болохгүй, үнийг өөрчлөх ёстой гэж байсан бол энэ удаад олон хууль бус зүйлийн баримтыг дэлгээд хариуцлага хүлээхгүй байхгүйг онцоллоо. Манай салбарт 11.7 их найдын санхүүжилт ирдэг. Бид нар энэ мөнгө дутаагүй салбар юм байлээ. Тэгээ 1.7 их найд гэдэг бол манай 21 оны одоо гүйцэтгэлээр авч үзэхэд бол нийт төсвийн 15.7% тэнцэх мөнгө манай дээр ирж байгаа гэсэн үг. Монгол улсад одоо байгаа 100 төгрөгийнх нь 15 төгрөг нь манай дээр ирж байгаа гэсэн үг л дээ хөдөлгөөр ярил. Тэгээ энэ хөрөнгийн өгөөж гэд бодохоор их өрөвдөлтөө үр дүн гарч байна. Энэ хөрөнгийн ашиглалт зарцуулалтууд байхгүй байна. Маш их хулгайлагдсан байна. Газрууд хулгайлагдсан байна, өмчүүд хулгайлагдсан байна. Шинжлэх ухааны технологийн сан гэж. За энэ сан байгуулагдсанаас хойш нийт 184 тэрэм дөрөвний санхүүжилт болгсон байна. 184 тэрэм дөрөвний санхүүжилт. 50,000 гаруй судалгаа бүтээлийг санхүүжүүлсэн байна. Тэгээ яг энэ 50,000 судалгаа бүтээлүүдээс хэдэн өнөөдөр амжилт хэрэгжээд Монгол улсын өрсөлдөх чадварт, манай эдийн засгийн өсөлтөнд, бус салбаруудын өрсөлдөх чадварт бүтээмжид яг яаж нөлөөлсөн юм бэ? Шинжлэх ухаан зарж байгаа нэг төрөв хэдэн төрөв болж байна вэ гэдэг асуудлыг асуугаар хариулт чаддаг хүн байдгүй юм байна. Нэг судалгааг, нэг ажилхан судалгааг нэрийн өөрчлөлт 3 удаа 3 өөр судалгаа болгоод мөнгө авсан тохиолдолд хамгийн наад захын жишээ. Ихтэй сургууль хүрээлэн гээд актив гээд ингээд тал тал тийш хараа суудсан. Ямар ч хамтрах сэтгэлгээ байхгүй. Хүрээлэнгүүд нь ажилхан судалгаа хийгээд хоорондоо өрсөлдөд байдаг. Хүн хүчээ өрөөд байдаг. Ажилхан лабораторийн тоног төхөөрөмжүүд авдаг. Одоо өнөөдөр шинжлэх ухаанд хүрээлэн шинжлэх ухааны салбарт ажиллаж байгаа энэ хүрээлэнгийн салбарт ажиллаж байгаа ажилчдын цалин нэг 800-аас 960 мянган төгрөг байгаа юм байна. Тэгвэл яаж бид нар 800-аас 900 мянган төгрөгний цалин өгч эдэмжилгээний ажилтнуудаас бид нар үр дүн нэхэх юм бэ? Мөн тэрээр 880 тэрбум төгрөгийг 420 мянган хүүхдийн сургалтын төлбөрт тэр тусмаа гадагшаа бакалаврын сургалтад их зарцуулсан байна. Жагсаалтыг харуул дандаа улс төрчид компаниудын захирлын хүүхдүүдийн төлбөрт зарцуулагджээ. Ойрын хугацаанд энэхүү тогтолцоог өөрчлөн хэлээ. За ковид үед боловсрол